Зөө. Ийм байж битээ гэж л та. Нэг та хоёрын хооронд одоо хэн ингэ яс хаяад байд юм бэ? Над шиг нэг олигтойгон том булууны яс хаячихгүй бай. Хөөш. Одоо ажлынхаа ажлаа юм мэдүү? Ер нь чамаас болохгүй байгаа шүү дээ. Чи эртээ чинь мэдүүзад надтай тааралцаа темкад дилер гэсэн би хэлээгүй. Дараа нь фэс тааралц тэрийг чи хэлээгүй би. Тэрний дараа торнотод тааралц би тэрийг чи хэлээгүй шүү дээ ер нь бол. За. Үгүй ингэвэл яах вэ л гэж байгаа аахгүй ер нь бол. Өөр яа чи өөрөө болохгүй байгаа үстэй. Чи эртээ надад говь саав тааралдаа биз дээ. Түндэ мөн тааралцаа. Сэргээш тааралцсан биз дээ. Үгүй ер нь ингэвэл яах вэ л гэж юм л да ер нь бол. Санал хэлж байгаа байхгүй та хоёрт. Яс аюул хаяж байгаа байхгүй зүгээр. За нөхдүүд минь ажиллаа мэдүү. Чи орой 5 цагт миний өрөөнд мэдүү. Чамтай ярина мэдүү. За ажиллаа. Одоо өнөөдөр ажлаа шуурхаад шүү нөхдүүд минь. Ажлаа хийцгээе. Өөхөө. Уучлаарай дарга, аав чинь хүрээд ирчлээ. Тийм үү хөлхийтэй оруулж гарч хөлхийтэй. За. За сайн байна уу хэ? Сайн байна уу? За аав яаж яваа аа? За Чи яаж байгаа? Яаж Чи миний бэрд яах гэж гар хүрч байгаа юм бэ? А? Яаж наа? Чи оо яаж? Хоёр хөл дээр догонцоо яаж байгаа? Үсэх үү? Үгүй. А? Үсэх үү? Үгүй. Чи яаж байгаа? За догонцоо. Үгүй. А? За хоёр өрөө дээр яах юм? Үгүй. Яаж байгаа? Чи яах гэж гар хүрч байгаа миний бэрд аа? Аа уучлаарай. Чи ханьдаа яах гэж гар хүрч байгаа? Гар амьдрах гэж асуусан юм уу? Чи гар хүрэх гэж асуусан юм уу? Аа? Гар хүрээгүй. Барагтайхан байгаа хүүхэн мэдүү? За. Хурсгаж уулна шүү чамайг. За. Орой 5 цагт манайд яг цаг дээр мэдүү? За. Орой гэр бүлийн намрын нэгдсэн чуулган цай. За. Барагтайхан байгаарай чи. За. Энэ одоо хараажийн эхнэртээ гар хүрдэг нөхөр байна та энэ. Дарга тэгээ орой 5 цагт өрөөнд чи ирэх үү яах вэ? За би өөрөө орой ажилтай болчиход байна. За маргааш болох уу? За би маргааш өндийхгүй чи нөгөө дээрээ мэдүү. Нөгөө тэр өдөр хөдөө явна шээ. Та нар ер нь ажлаа хийлдэ яах гэдэг юм бэ? Та нараас бол би ер нь ингэж Чи наа тамхи мамхи бололтоо. Чи нэг үнснээс оо ашгүй дээ. Аав эцэн бэ? Аав ирээгүй. Би чи гадуур дотор гаргалдаа гадаа халуун биш та ах Мэдэж штэ. Үгэнд орохгүй чи яах юм бэ? Аав ерөөсөө Гадаа явж байгаа бие нь муудвал яах юм бэ? Улам л ханиалгаад байна штэ. За ингэлээ хөөе. Юу? Германд 98% баталгаа өгдөг заяо. Дэлхийд нэг номерын эмнэлэг байдаг гэнэ. Тий, үнэн Тэнд л одоо аавыг үзүүлж одоо би яаг нэгдгийг аа? Харин тэгье. Одоо би байраа тавья. Та яах юм? Компанийн талыг тавина. Тэхүү. Тэгэлгүй яа. Хоолтой тэр аав чинь зөвшөөрөх юм уу яах юм? Одоо бидний үгэнд орохгүй байгаа чинь би ингэсэн. Аа. Хөдөөнөөс ахыг дуудсан. Хүү даах тийгүү. Ахыг дуудсан аав энэ заяо. Энэ ёстой зэрэг. За би өөрөө амьдраа тамхи байдаг гэдэг шүү дээ. Аа аав ирээгүй нэг өмнө татчаа тий. Аа! Аа ирж шүү дээ. Тамхи баялтаа. Баялтаа. Би за ажил дээр нэг 100 татсан шүү дээ. Ээ. Аа минь та одоо би хаач гэсүүдлээ. Ханиа. Хөтлөө Эм нэмээ уулдаа. Хөтлөө таниалгалаа. Эм эм уулдаа та. Эмээ одоо уунаа, уун, уун, уун яах вэ? Хураа. Гараад алга болчих. Энэ одоо гэрт юун тамхины утаа үнэртээ явж юу? Аа? Үнэртэхгүй л байна да. Үгүй би таснаагүй юу? Татаагүй аав. Хаашаа? Хөө та. Яаж байгаа? Болдоо. Чи яах гэж тамхи татж байгаа юм бэ? Чи 40 нас хүрснийгээ нэг тамхи татаж болно гэж бодоод байгаа юм уу? Үгүй үгүй аав. Чи намайг амьд дээр тамхи татахгүй шүү мэдүү? Аа? Хаашаа? Үгүй аав. Хаашаа? Арайхан битгий шургаад бай. Чи болдоо. Хүн хүн Чи наашир. Үгүй аав. Та зогсохгүй шүү дээ. Энэ ерөөсөө хөл хурдан болчихжээ. Гүйцэгдэхээ байж чи миний юм уу? Мама. Аав та нэр Яа яа. Юу ёстой чи болно шүү. Муухай гинтүүлэг юм нэр аав. Энэ юу архи үнэртээ явчих уу бас аа? Аа. Бата наашир. Очооч. Хоморгонд чинь зодуулах вий тий. Хаага. Яагаад арагшаагаа хийгээд байгаа юм бэ? Хаага. Хаагач. Яах гэж архи ууж байгаа? Аав ажил дээр хийж байгаа айраг уусан юм аа. Чи 30 нас хүрснийг Айраг уусан даа. Эви эви энэ хүүхдэд бүр хамгаалаад бүр сүрхий болж. Аа болно. Оо бата хэмхтэй ажиллаа шүү дээ та одоо. Одоо болно болно. Ёо ёо ямар аймар. Босгоч уулаа шүү мэдүү. Та нар яах гэж тамхи татаад байгаа юм бэ? Надтай битгий барьцаач. Аа? Би бол яах вэ? Та нар бол жаргалтай өмбө тамхи татж байгаа шүү. Би бол хар нялхаас муу ахтайгаа үзэгхээс өнчийн өрөөсөн үлдээд зовлонгоо мартах гэж нингэлгэж тамхи татсан ойлгосон уу? Ойлголоо. Тэр байраа яах гэж жаргаж байгаа? Аава таны биеийн эмчилгээнд. Ухаан битгий галзуурцгаа дараа та нар. Аа? Би та нуудын байрыг зарчвал тэр мөнгөөр чи эмчилгээ хийлгэчээд юу удаж энэ нар хорвоо дээр алхаж явах юм бэ? Аа? Би л бодож штэ бид нар ч одоо. Би барагтайхан байгаараа та нар. Тэр яг миний өвчин зовлон яах вэ нааш. За. Хөөрхөн бизнесийн санаа төрлөө. За. Ерөөсөө шууд хөл дээрээ босно хөөе. Шууд босно. Цөмөрөө нэг бензин колонк байгуулчих хөөе. Хөөе наад чи гой санаа байна. Гой санаа хүн дэлхий дээр. Петровский нэр чи. Хөөе наад чи байгаа шүү дээ. Бид нар аав гэж байдаг шүү дээ. Байдаг юм уу? Тэгэхгүй яах. Аа яа. Санаа давтчихлаа, санаа давтчихлаа шүү. Аа, санаа ямар муугаа давтаж байна тийм ээ? Тэгэлгүй яах вэ? Тэнэг нь хэдээд байна уу хүний санааг? <laughs> Юу хэлэх вэ? Өө тэр миний зардаг байсан ширхийн тамхинууд яасан бэ? Тэр буузнууд яасан бэ? Фершкинүүд яасан бэ? За аав минь та тэгж явахаа болж үзээрэй. Гадуур тэгж юм шожигнуулаад ширхэлж зараа тэр. Юу дудлаа гэж тэгж явж байгаа юм бэ? Тэр буузнууд чинь бүгдийг ногоод хайж өгөө тамхинуудыг чинь бүгдийг хугалаа хайчихсан. Би та нарыг аль болохоор гуйхгүй зулгаахгүй амьдрах гэж зовоод байна ойлгож байна уу? Хамаг юм хаячихсан. Тэгэлгүй яа тий. Бэ иргэдийн хөрөнгө болгон хаячихсан уул хөл дээрээ хөөрхөн боссон байсан юм да. Нэг охин компани байгуулчих гэж бодсон өнгөрлөө л. Алив хаалга хайж. Аа минь та одоо гадуур дотор тэгж яваар би хаагаа бодохгүй болохоор. болохгүй. Гэсэн үг вэ энэ чи? Би одоо тань болох. Ах чи чинь хөдөө. Намайг тамхи татсан гэж мэдээ хэлээрэй. Тамхи татсан гэж хэлээрэй. Аа за сайн явж байна. За сайн явж ирэв та. За сайн явж байна. За юу байцгаана? Юмгүй дээ за хор ийшээгээ. За дээшээ. Би ч бас хөдөөний хүн гэж бас арай дэндүү юм. Яа. Манайхтай ярьж нохой хорио гэж зогсоод байгаа. Хажуу хажуу наа чи тон хуухаас та одоо юм хөдөө гадаа яваа идэх нэ намайг. Энэ ёстой балиар ааштай авах ааштай юм бэ. Орчоод. Хэрэггүй ах. Ёстой ганцхан. Үгүй хэрэггүй ах хэрэггүй. За би хаач сайн хэзээ ирэв ах тэгээд. Та нарын гэр орон чи одоо баар сав юм уу юу юм? Яасан? Үнээр та нарыг хараач. Энэ нараа балкон дээр гараад тамхи татахад яадгийг. Нарас логоо чи балкон дээр гараад тамхи татчихлаа энэ чи одоо дандаа л ингээл. Битгий маялаад гараач. Чи наад царай зүсэн хар даа. Яасан бэ? Хорчид л турчихсан. Үгүй наад уушиг чинь байхгүй боллоо шүү дээ. Тамхи татаад. Байгаа ах. Чам чи чадах уу? Өө чадахгүй ах. Тамхи татаж чадах уу? Чадахгүй ах. Халс тамхи татах юм уу? Өө үгүй. Зүгээр нэг бүтэн дүнс авч байгаа л татчих. Аа? Үгүй барах. Сонд ороожгоод аа? Ороогоод явж шүү аа? Ах барахгүй ах. Та нар надтай адил уушиггүй ээжээ. Хэлээл байгаа юм. Аа, боловсон архич. Бас хэлээл байгааг солиороо зогсож шээ. Нааш чи. Чи юу дутлаа гэж архи уудаг юм бэ? Аа? Тийш. Үгүй эцгийгээ зовоогоод ярих болгондоо л чамайг ярьж архи уугаад байна гэж. Эрүүлжүүлэгдсэн байж шүү дээ. Үгүй үгүй яаж мэдсэн? Үгүй яаж мэдсэн? Аа Чаммуугүй шүү дээ би аа. Тэр А гэд дуугарахад Б Б-г нь мэднэ шүү аа. Тэгнэ аргагүй аргагүй. Үнэн шүү. Архи ууж чадах уу аа? Хал зуух юм уу? Зүгээр авдар архи тавьж байгаад аа? Үйлдвэр дээр нь очив шүү зүгээр аа. Үзэн шүү би та нартай. За дээш. Дээш. Тэ Чи хүнтэй мэндэлнэ үү надтай? Би орж ирж чи мэндэлсэн шүү дээ. Халз маруужин идэх юм уу? <laughs> За танайхан сайн уу ах минь тэгээд. Энэ муу амьтан л та хэдий над хоол ундыг наач цааш нь болгож. Харин. Манайхан яах вэ тэгэл байдаг тал байцгаач. За энэ жилийн ноцолдоо ах тэгээд. Аа? Иш миний ноцолдох юу ах дөрвийн онд тэг сумын шороо арчаад яах вэ? Зүгээр майхан асраар явж байгаа хор гутгалаа шүү. За. За тэгээд аав нь яаж яах Үгүй, аав вэ? Та нар чинь одоо цахилгаан занаан дээр олигтой хүнд ойлгогдохоор юм ич сургаач. Үгүй ах минь одоо аав бидний үгэнд ордоггүй. Би энэ өдрөөс өдөрт ордоод ерөөсөө бол. Эмнэлэг томлогт үзүүлсэн юм уу? Явахгүй юм аа ерөөсөө. Зөрүүд нь зөрүүд л те. За одоо миний үгийг авдаг л байгаа та. Сайн хэлж. Танайх руу хөдөө эдээ цагаан дээр гаргая бас явахгүй юм ерөөсөө. Би та нар хэл урин дулаан цаг болж байна. Аавыгаа аваад ирээ гэж хэлдэг. Хэцүү. Энэ гот чинь хүн амьдрахын хэцүү биш. Хөш аав хэлээж ах нь хэлээ гээд. Байгаа мó? Эш ханиалгасаар л байна уу чи минь? Миний муу ах. Хүрээд ирсэн үү дээ? Ах нь одоо чамайг санаа зовоод хүрээд ирлээ ш. Газар дээрх ганц ах минь юм шүү дээ хөөр. Үгүй чи чинь одоо тэгээд энэ хүүхдүүдийнхээ үгэнд ороод Тийм ийм. эмнэлэг домлогт гэгдэхээ яадгүй юм бэ аа? Тийм үү ах. Би яах вэ? Хөө таны би гайгүй юу? Би яах вэ? Чи надад ердөө санаа зоволтгүй. За юу? Шин байж байгаа гээ. Ахаа! Хой! Аа! Хойш! Аа! Аав намайг асууж байна. Аа! Аа таныг асууж байна. За. Аав таныг асуухдаа ч бүр ингэж штэ. Аав таныг энэ аглуур нь хайж өдөржин шөнөжин тэнэ алга болчих. Эргэлтийг байлдаж байгаарай. Турсгыг нь хуулж өгнө гэж хэлээ. Яана турсгаа хуулуулсан та. Турсга нь хаанаа ч байдгийг хуулна гэж хэлээ. Би чамд хэлээ Би 9 нас хүрснээ ер нь юу гэж бодоод байгаа гэж хэлээ. Би танд би чамд хэлээ үстэй. Юу гэж? Аав намайг цоожлогоо хүүхдүүдээ малд явсан гэж хэлээрэй гэж. Би таныг аргасан шүү дээ. Би юу гэж вэ? Би таныг өстө Аглав ах ирээгүй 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 гэж аргадаад байсан. Ирээгүй гэж жаргалаад тах яг үү ямар. Өөр яаж жаргалах юм? За гэр орноо цэвэрлээ. Би цэвэрлжээ. Аа. Би ер нь бодсон. Та ер нь ааваас ер нь ажин болгон айж идэгин. Юу гэсэн үг? Ааваас айлгүй яадаг. Битгий. Шууд пэди одоо ороод ирэнгүүт шууд пэди. Томор хэрвээ аав танд гар хүрэх юм бол би шууд хажуунаас нь шууд элбэнэ хөөе. Тэгэл хоёулаа аавд очиод гэрээ хаяад яваадаг юм. Тэгвэл юу юм тэр маа бодоод байсан чинь нэг л нэг юм годгор амьтан сумаар явсан нэг юм юм. Юу юм тэр мөө? Хөш. Тийм биз дээ. Нийлүү чаар нэг эр хүн шиг юм ярьж явах чи бай. Та 9 настай, би 8 настай, нийлээд 17 оноос яах юм? Зүгээр л аавыг талын нэг тараан штэ. Тийм биз дээ. Чи тэгээд аавыг аав руу намайг муухай аргагүй чи орох юм. Орно. Гар хүрвэл би шууд орлоо. Бодоод ирсэн шайн бүр аа. Тийш. Бурхан зүрх булгилчлаа байна ш. Тийш. Давцъя аа одоо. Би нээрээ юм л бол намайг зоддог үстэй. Тийм. Арьсыг өвчөөд өгнө. Дэлгээд өгнө. Би тарвгүй аа. Тий. Би тарвгүй. Тийм штэ. Арьсыг нь дэлгээд өгнө л гэсэн 9 жил үлээд дэлгээгүй л байгаад байгаа юм чи. Яа арьс дэлгүүлж байгаа чи. Давцын аа одоо. Би нээрээ энэ айлыг тэжээх гэж заяа. Би энэ мал хөлийн тарган татгамлан байлгах гэж усны тунгалаг өвсний сорыг би дагуулж яваа. Тийш. Аа юу хийж байгаа? Нэг нэг зөвлөсөн хүн. Тийш. Энэ гэрийн хамаг хог шороо хэн цэвэрлж байгаа. Би цэвэрлж байгаа ш. Хамаг хоолыг хэн хийж байгаа. Би л хийж байгаа үстэй. Аа тэгэл хүний нэг хийсэн хоол нэг орж ирчихээр нэг өлбөрж өгч байгаа юм үзэг юм шиг. Идэж аа тэг цаацсныгаа дараа шүдэж штэ. Давсан жаахан бага юм уу та чи гайл биш штэ. Бүх давсаа хажуу айлын давсаа цуг нийлүүлээ хийждэг байж л дээ. Аавын хандан дараа барын бамбарыг баг дээр нь шүү ахаа. Яста барын сүүл явахаар батганы толгой яв гэдэг баха. Тийш. Би нээрээ юу вэ нээрээ? Би алийн болгонд дээдлэхүүлье. Одоо больё нээрээ. Больё больё больё. Нээрээ. Сая яасан намайг. Наадмаар морь унсан чи ачаагүй шаарх. Бүү адрангууд оруулах байгаа чи. Чи олигтойгоо шиг дурхай наагуур ирэх болдгоо. Би яах юм? Би шударгаараа уралдмаар байна. Явахгүй байгаа азхыг би үүрээд гүйгөө. Тийш. Тэгээ тийм тэгээ таны тэр унт ирсэн явахгүй байгаа азхыг намайг ишиг хөдлөг хөл цус урчин хөдлөг айл сумаар нэг хөдлөг хүмүүс шоолж намайг нөгөө явах хамгийн сүүлд орсон морь хамгийн сүүлд орсон морь хөдлөж ингээл 8 нас хүрсэн эр миний нэр хүндийг шууд унгааж байгаа байхгүй юу? Давшин. Та би энэ жил өөрөө морь уяж өөрийг нь унуулнаа. Тийш. Уяа сойлго юу ч мэдэхгүй байгаа байхгүй юу? Бороотой үед идэл, нартай үед идүүлээ. Та болоогүй байна. Та одоо ороод ирэнгүүт шууд зоригтой бай мэдүү? Орно гэснээр орно. Ай, бахаа. Банхарч багтаж шүү зүгээр. Аглуу. Ой, Аглуу байна уу? Би орноо найз дээ. Бэдий л шүү. Бэди бэди. Чи хаагуур явж байгаад ирж байгаа юм бэ чи? Оо аваа. Яа миний. Би гэртээ л байсан. Оо сайн байна. Чи энэ дүүгээ хар даа, энэ дүү чи хичнээн сайхан гэр орныхоо юмыг цэвэрлээл. Би чамайг аль өглөө л энэ аргал хомоол түүгээ тэгээд аргас Хэн дуугараад байна? Юу гинэ? Йоо баруун чиг өвдөд байна үгүй юу? Юу гээд байна чи юу? Хаагуур явж байгаад ирж байгаа юм бэ чи? Хаагуур явдгийг. Юу гэсэн үг юм чи? Ажил байж бас надад. Чам муу юмд ямар юмны ажил вэ? Би бас энэ дондгийн хүүхдүүдтэй тоглох моглох аа. Чи ердөөсөө бүр бас нэг тэвэг мэвэгхэн өшиглөх мөшиглөх аа. Чи Яг жоохон чихрийн цаас мас нь эргүүлэх ажил байж. Аваа ажилд нэг би гэртээ хоолоо хийгээд байж исэн. Сайн байна миний хүү. Чи энэ дүүгээсээ сургамж ав аа. Дүү чи хичнээн сайхан гэр орноо цэвэрлээ тэгээд хаачаад явж байгаа юм бэ? Би хааж тий би энэ эмнэлэг ондогоо явж байгаад ирж байна. Дэмий тэнэд байхгүй шүү аа. Юу яриад байгаа юм бэ чи ер нь? Юу ярьдгийг? Чи аавынхаа өдөөс юу яриад байна чи аа? Одоо больё. Цус шуулаад өгнө шүү би чи. Зүгээр чи ёстой яах гэдэг юм чи? Аваа! Суугаа! Яах гэдэг юм чи? Аавынхаа өдөөс чи яа яа гинэ Аа чи. Аа. Босоод ирээч. Босоод ирээ. За босоод ирээч. Гараа өрг. Намайг эртэл ингэ байж байгаа мэдүү чи. Яадаг хүүхдүүч. Аваа. Аа. Удахгүй хоол болно шүү аваа. Аа сайн байна миний хөө. Аавын өөдөөс дэмий л хэрэлдэг байсан юм дөө. Хүн баяд гэж хилээд байх зөр томроод ах яаж байгаа? Тэ? Тэ? Ингээл туршлага уулуул. Яаж байгаа? Аавын үүднээс хэрэлдгийг. Чи яаж муугаа өгдөө. Яасан? Ахыгаа эрэлдэгүүд ордог юм чи. Вэ би сая хажуунаас нь ороход босон чи аав гэсэн мангар том юм биш. Э боли боли бурхан минь э боли боли боли. Мөрөөрөө гүрлээ дурж байгаа том болоод тусдаа гарах юм. Боли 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 боли. Боли чим болж бондгоны. Хоёул сайн тайха. Чам шиг юмтай сайндахгүй мэдүү. Би танд бүсэн чихэр өгнө шүү. Байгаа. Байгаа. Санди санди санди. Яа, халуун дуслаа сая яа. Яа. Яста нөгөө даагнаас болдгоо даргуураасаа гэдэг шиг юм бол. Йоо, ямар санаад босоо юу. Ахтай уснаас ахын сайн зодуулсан шүү дээ. Яасан? Мэдээ том хүний ус юм мэдээ. А би ой. Болохгүй мэдээ аавдаа зодоолно. Айстай. Та би дахиад нэг. Э айстай. Байж. Одоо аав ирээд уурлал яа? Ингээд халуураад байд юм биш тийш. Оноо. Оноо. Энэ авдран дээр байсан миний битантай. Оо энэ байна. Аглавах будаагаа дуудсан би хорио дийлсэнгүү. Юу гинэ чи аа? Чи одоо аавынхаа усыг уух нь уу? Энэ чи том хүний ус уу? Аа би мэдэхгүй ус аваа. Ээ хөөр гэдөө тийм байлгүй. Аа би андуураад уусан. Яагаад андуурж байгаа юм бэ? Наа чи андуураад уцаа. Энэ чи муухай ус штэ. Энэ чи том хүн уудаг байхгүй юу? Яаж байгаа юм бэ миний хүү? Яав даа миний хүү. Чи зүгээр үү? Би танд хайртай шүү дээ. Аа он ч гэсэн хүүдээ хайртай байлгүй яах вэ? За. Та намайг дандаа л зоддог шүү дээ аава. Чи өөрөө болохгүй юм хийгээд байгаа юм чи би чамайг зодлогүй. Би болдгоо, болдгоо, болдгоо. Ээ чи сайн байна болдгоогээ. Тэгээ та юу юуны тухайд өрлөгөөл зоддог шүү дээ. Чи болохгүй юм хийгээд байгаа юм би чамайг Би болдгоо л дээ. Би болдгоо. Чи энэ онон дүүгээсээ сургамж ав мэд үү? Аа. Аа. Та зодохоос урдаж бас ярьж хөөрч болно шүү. Чи яагаад болохгүй би бас ярьж заа болсонгүй уучлаарай намайг. Тийм л дээ юм чинь бас өөр өнцгөөс гарна л дээ ингээ. Чи аавынхаа хэлснийг ер нь ойлгод юм уу? Аа би ойлгодгүй л дээ. Ойлгодгүй. Э чи өөрөө ойлгодгүй юм. Аа. За яа миний За хүү. үүн зүгээр жоохон согтуу байна дээ. За. Үүн тэгдээ шогтохгүй за. За юу яриад байгаа юм бэ чи одоо унтаж амарна шүү миний хүү мэд үү? Аа миний хайр дотроо халан гаднаа байдаг. Аа за. Би танд хайртай. Та нээрээ олон арай л илүү хайрлаад байна. Өө чи одоо дүүтэйгээ барьцах нь уу дээш. Хараад байхад Хөөрхөн дүүтэйгээ барьцсан уу те? Тэ? Барьцаад байгаа юм уу? Барьцаад байгаа юм байхгүй. Байдал ийм л байна яг. Яг үнэнээ хэлвэл За би та хоёрт хоёуланд чинь хайртай штэ. Аваа. Аа. Би танд нэг ганц хоёр юм хэлэв. За хэлээ миний хүү яасан. Миний жоохон ухаантай баймаар байна. Ухаангүйдээ яаж чав те? Аав даа авгай авахыг заах гэдэг энэ удаа чи. Үгүй авгайг бол заахгүй штэ. Амьдралд арай л өөр хандмаар байна. За миний хүү Би таныг 9 жил харлаа. За. Дахиад гараа л байна. За. Юу нэмэгдсэн? Хүүхэд нэмэгдлээ. Одоо удахгүй ээж нь маамаа болно тавуулаа сайхан амьдрна мэд үү? Өө би дүүтэй болох юм уу? Тэгэлгүй яах. Оо би тэгээд шууд ахын эгнээнд ороод турших эхлэх юм байна. Одоо болохгүй юм хийвэл тэгнэ дээ. Аваа. Онон гараагүй дуйлал байсан биз дээ. Тэгсэн. Уйлаа амьдралаа яриад яах вэ ийх үү гэнэ. Ээ. Тийм биз дээ. За тийм ээ тийм миний хүү. Одоо унтаж амар миний мэд үү? За Ахыгаа унтуул. Наа жом бодолтой үнсэн аваа. Ээ. За одоо. Наа жоохон бодолтой байж шүү аа. Хорвоо бөөрөнхий шүү аваа. Ахаа унт. Йоо аа маленький байна дээ. За миний ах унтаарай. Хүү та хоёр чи одоо болтол унтаагүй байгаа юм уу? Чи ч одоо энэ хоёр ахаа хоёрыг унтуулаагүй юм ярьсаар байгаад бүр үүр цайлгачихсан юм аа. Үүр сайхан нь шүү дээ. Ахыг бүр ядраачлаа. Ах орж унт. Оо ярьж суусаар Али ах унтъя. Али ахыг унтъя. Би яах вэ? Аа та наад хүүдийн шалан дээр суугаад ханиадах юм уу? Шөнөжин л ханиад Ахыг ядраачлаа. За алив. Али ахыг нэг сайхан унтуулаад ахыг амраагаад тахаа хүүхэ. Би яг аавд орын тассан. Миний хөө. Али ахыг амраагаад тахаа. Аа та одоо би яагаа бод. Одоо өглөө хоёулаа эмнэлэг явна шүү. Би яах вэ? Одоо чиний наадахыг үзүүлэхгүй бол болохгүй. Таных нэг ирснийг таныг нэг сайхан эмнэлэгт үзүүлээд явуулъя хөөе. Би тэртээ тэргүй яах би яах? Ахаа. Өө. Ахаа. Би таны дэргэд нэг жаахан хажуулдаг юм уу? Санаад болохгүй юм байна шүү дээ. Хөө. Мо аав ээж хоёроос минь хойш миний өвөртлөх хүн болсон юм даа. За ахынхаа хажуугаар унт. Ах нь ч одоо нөгөө тийч гэж унтдаг хэвээрээ шүү дээ. Би ч нөгөө хорхирдог хэвээрээ шүү дээ ахаа. Эм чинь гарч ирсэн үү? Ядарч байна ах минь. Би яах вэ? Би яах. Аавыгаа асуу. Асуугаагүй байна. Одоогоо асууна даа. Энэ Дононгойн гэрийнхнээс хүн байна уу? Байна байна. Юу болов? Аль орой ой. Бата орой хой. Нэг дүү минь яагаад ахыгаа орхиод явчихсан бэ миний дүү? Яагаад Бурхан миний дүү наа чинь тийм их хэрэгтэй болсон юм гэж үү дээ. Ах минь надад нэг хүрээд ирдэ. Дүү дээр ирэх миний аавда. Нэг удаа дүүгээ өртлөө дундах миний аавда. Наач.